зарим асуултууд бас давхцаад. За энэ иргэдийн үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөндөр одоо яг сүүлийн өдрүүд болж байгаа нэг жагсаалцуулах эрх чөлөөтэй холбоотой танаас нэг хувь судлаачийн чинь барьц үрийг асуух гэдэг юм л дээ. Үндсэн хуулийн үзэл санаагаар бол иргэд үзэл бодлоо чөлөөтэйгээр илэрхийлэх эрхтэй гэж хэлсэн. Яг одоо тэр жагсаалцуулааны тухай хууль гэдэг дээр жагсаалцуулах гэж байгаа иргэд, таймнар жагсаалцуулах гэж байгаа иргэд мэдэгдэл хургуулнэ гэж байгаа. Уг нь бол мэдэгдэл гэдэг утгын цаана төрийн байгууллага, хууль хүчний байгууллага бэлтгэл ажиллаа хангах гэдэг утга цаана байгаад ашиг байгаа. Гэтэл мэдэгдлийг одоо бүртгэж авсан эсэх, бүртгэж аваагүй бол зөвшөөрөхгүй гэдэг ийм зүйл ангиур ийм хуулийн хэлэг рүү орчиж байна л да. Тэгэхээр энэ мэдэгдэл биш одоо зөвшөөрөл хүссэн болчиход байгаа. Тэгэхээр яг энэ зүйл залтууд үндсөлийн үзэл санаанд хэр нийцэж байгаа вэ? Та энэ дээр нэг тайлбар өгөөч.